За 1 2 3 Hi Hi guys. Дараа нэг чинь. Пүдэ дүү. За өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр өмнөх бичлэгэн дээр хэлсэнчлэн яг сүүлийн үеүүдэд нэлээн хэдэн сарыгаа хамруулад яг юу юу авсан бэ? Тэгээд яг яг санаж байгаа хэдүүдийг ингээд гоё авсан юмнуудаа харуулъя гэж бодлоо. Бид хоёр хамгийн сүүлийн бичлэг маань баг өмнө жил үү? Тийм. Тийм нилээн өмнө жил өгөөд нилээн өмнө жил гинэ. Өмнө жил хийсэн хамгийн сүүл тэгээд нилээн хийгээг удацсан учраас энэ удаа бас баг саг юмнуудаа харуулъя гэж бодлоо. Бөөгнүүлж байгаа тус ярих гэж бодлоо. За тэгээ ерөөхдөө бол сүүлийн 5 сар бол нэлээд удаа хөргөчөөд үргэсэн. Хүнс авч. За Хэд хэд удаа мах авсан байгаа бас. За тэгээд сайхан бас будаа авсан байгаа. Бас гурил. Бас ус уснууд авсан. Хэд хэдэн жимс бас авсан байгаа. За тэгээд угаалгын бас нэгдэг соёдны толгой бас Нойлын тас авсан. Тэгээд бас нүрэндээ юм авч хэмжээг байгаа. Нэг кодидо нэг хуул авсан. Хоёр удаа авсан шүү дээ. За тэгээд Кодидо витамин авсан. Тэгээд дайрын мөнгө төлсөн. Тэгээд сургуулийн төлбөр төлсөн. Хэд хэд удаа бензин авсан. Тэгээд 7 хоногт нэг удаа бензин авч байгаа. Тэгээд бас кофе авч уусан. Тэгээд За эхлэх үү? Laundry хийх гээд карта зэмлсэн. Хөөе, одоо тэгээд энэ авсан юмнууд чинь одоо ерөөсөө авцлахгүй шүү саяны юмнуудтай. Ид жухам дараа авчвал түм үү? Сая л идэж ууж бааж шээж явж явж ирээд тий. Дуурахгүй л гэж хийсэн юм. Дуурахгүй юм биш баг юм юм. За. Тэгээ бас хэд хоногийн өмнө ингээд би бас ингээд байхгүй бай намайг эзгүй байхад ганцаараа явж саа гэж дэлгүүрээс элдв янзын чихэр жимс одоо хор шиг зүйлс гэр цуглаж ирсэн. За. За ингээд яг гол үндсэн зүйлд оръё. За. Ингээд миний дараагийн love гоо сүрчиг амар гонштой. Энийг авъя гэж зөндөө удаа бодж яваа. Тэгээд нэг л өдөр шийдээд өөрийгөө эрхлүүлж авсан юм аа. Юуны ус гэдгийг хэлэх юм уу? Miss Dior. Тэгээд ийм юу байгаа. Тэгээд би авсан юмнуудын линкийн доор нь оруулчих. Хэрвээ нөгөө яханаас исэн исэн гэд асуух юм бол доор линкийг оруулчих. За. Энэ амар тийм зөөлхөн нэг гоо зөөлхөн тийм Эмгтээлэг зүүн ялдамхан үнэртэй. Ялдам үнэр гэх юм бол ялдамхан тийм ялундуу жоохон тийм үнэртэй үнэртэн дуртай юм бол энэ бол маш гоё. Би бол highly recommend хийн. За тэгээд за миний авсан зүйл бол энэ pimple patch байгаа. За тэгээд одоо сүүлийн яг Зүгээр эрчимтэй ийм олон жижиг авчихаар ганц ийм том мод авчиж болоогүй юм уу? Үгүй сүүлийн одоо 3 сар яг эрчимтэй бол батхтайгаа тэмцэж батханаас болж стресстэй толон тарахаараа уур хурж шахаж батханаас болж бас уйлж тэ бас 9 бусын юм зодолдож хэрэлдэж бас зөндөө их юм үзлээ. Тэгээд бас юм батхны юм бүтээгдэхүүн авсан. Тэгээд энэ энийг бол би оруулахгүй яа гэвэл одоогор энд надад ерөөсөө ажиллахгүй байгаа. Тэгээд ямар ч тийм батхны юмнууд өөр гуйжулж муужулд өчнөө төчнөө юм авч мөнгө арсандаа мөнгө үрсэн. Тэгээд одоо ерөөсөө ажиллахгүй байгаа. За За дараагийн юм гэх юм бол за энэ бол юм одоо ягаан дресс байна. За би энэний өмссөн зургийг нь энд оруулъя. Энэ маш эвтэйхэн дресс байсан. Өмсөхөд Амар хөөрхөн юм битэлээ. тухтай. Тэгээд хамгийн анхны бараг өмсөж байгаа юм эмгтээлэг ягаан плаж байсан. Ямар хөдөл чи. Хойлоо чи нөгөө амар юм битэлэг палажнууд өмссөн шүү дээ. Ггүй нөгөө нэг яг амар гой таалагдсан. Аа. Яг өмсгөж өмсөх. Тэр нэг амар цагаан магаа ингэж ихэд мэгдэг чи ер нь бол officially өмсөөгүй шүү дээ. Нэг удаа өмссөн шүү дээ. Би л өмссөн шүү дээ. Нэг өөрөө өмснө гэж аваад тэрийг ингэ сүнээр бол гадгалсан шүү дээ. Тийм. Одоо тоос дараад баг ингээд за ямар ч тач энэ ингээд маш гоё ялдамхан дресс байсан. За дараагийн авсан зүйл бол энийг би өнөөдөрхөн худалдаж авсан байгаа. За энэ бол хамарны Янз одоо худалдан юм хүстэр авсан. өө төвчтөр. Авсан тэгээд Яагаад ингэж худлаа яриад байгаа юм? Тэгээ нөгөө нэг харшилтаа штэ би тэгээд нөгөө хамар битүүрээр амьсгалж чадахгүй уур үрээд тэгээд амьсгаллуулдаг ийм хамарны онгойлгодог бүглөөс гаргаж авсан. За дараагийн За энийг ирчих үү? зэтг. За бас За нүрэндээ хамгийн их юм авдаг чи. Нэг ч нөлөө үзүүлдэг цорын ганц хүн. За энэ болохоор Huda Beauty-гийн ингээ харуулчих. Huda Beauty-гийн powder байгаа. Ямар хэцүү юм бэ? Зүгээр идэх үү? Яасан? Зүгээр Ярил та би зүгээр ингээ хумсруугаар орсон. Ингээд нь штэ чи. Тийгүү. Болцгол та тхүү. Тэр чи ингээд тажууд ярьж байгаа хүн хүндэтгэхгүй штэ. За уучлаар хүндэтгэе. За. Ямар ядаргаатай юм бэ? Тэгээ энэ амар гоё powder би найзаар инфлюенсерлээд авсан байгаа. Do you like Ямар it? хэцүү юм бэ? Би зүгээр л томото ингээ сууж Зүгээр ирсэн. байдаг шиг л байл та. Нэрээс миний уур хүрэх гээд шүү. Яа одоо бүр яас хэцүү юм бэ? Зүгээр харагдсан чи урал нь харагдаагүй байсан чи урал нь Үгүй чи өөрөө ингээд албаар ингээд байгаа үсттэй. албаар дэгээгүй штэ. Хэцүү юм бэ. За нэг ийм юм авсан ямар ч гэсэн юу ч ярьч юм мэдгүй юм powder юм. За. Өөр чин Наадуулга яриач. Ийшээ юм асгацсан юм шиг чи. Дотор талтай юм. Тэгэхээр уруулын будаг юм шиг байна да. Тийм л юм бэ? Тийм байна. За баярлалаа. За энэ бол энэ зууны маш эвтэйхэн Lululemon-ы шорттой юб байгаа. Тэгээ удахгүй угаасаа өмсөн зураг оруулж эхэлнэ. Дараа 7 хоногоос амар дулаахан болж байгаа энд 29 30 градустай байна. Тэр үед л өмсөх байх. Та харж байгаа хин нөгөө ярил ярилтайгаа байгаа. Тэгэхээр нөгөө өмсч амжаагүй байгаа гэсэн үг. Тэгэхээр би бас зургийг оруулж чадахгүй гэсэн үг. За Тийм тэгээд удахгүй Instagram-д бас орноо. Та бүхэн маань бас Instagram юм дагаарай. хараарай. За дараагийнх болохоор юм өмд байгаа. За ямар тач гоё өмд тухтай. Юм юм дээр өмснө. Lululemon-ийн Дулаахан, зөөлхөн тэгээд өмсч үзээд угаасаа бомб байсан болохоор авсан. За. За энэ дахиад бүдэг явах байна. Би баг ганцаараа л юм аваад байгаа. Энийний зураг харин байгаа тий. Тэгээ энэний зураг бол байгаа. За бас Lululemon-гийн. За маш гоё тухтай тэгээд юм гоё зигзгэр юм юм харагдуулдаг. Энэ цамцугаа. Тэгээд би болохоор яг адилхныг бит хоёр яг адилхныг авсан. Тэгээд минийх болохоор ийм хар өнгөтэй. Тэгээд би энэ чи зургийг бас оруулъя. Тэгээд ийм сайхан зигзийсэн барьсан. Бас Lululemon-ы яг адилхан загварын цамц. Хар л өнгөтэй. За тэгээд би нэг жоохон TikTok shop хийсэн байгаа. Тэгээд ийм хэдийн юмнууд авсан. Тэгээд Тэгээ бас бүхсэн дээрээ нэг тийм учиртай юмтай. Яг ингээд нэг оёлын татцсан юм шиг загвартай. ийм Ийм хонжгыг нь одоо том хуваагдуулж бас том алиман том сайхан лаглагар хонжихтай харагдуулдаг гэсэн. Тэгээд ингээд харыг аваад гоё байсан чинь ингээд лаглагар хонжихтай харагдуулдаг юм өвднөөс ингээд 4 5-аар нь авцсан. Бор шар ногоо ягаан гээд ингээд бүх өвднөөс нь авцсан. Тэгээд энэний болохоор надад өмссөн зураг нь байхгүй. Гэхдээ би зүгээр сайтныхын зургийг нь оруулъя. Энэ болохоор ингээд дээр ийм топтой ахгүй юу? Энэ Ягаан өнгөтөө. Тэгээд би энийг өрс үчихэд өмсч чадахгүй. Тий. Яа тэгээд би янз ч ягаан юм биш дээ гэж би анх удаа өргөн бичиг барихт нь хэлсэн боловч хууц чамд хамаагүй би өөрөө өмснө гэж хэлж намайг зодож авсан. Энийг би нэг удаа өмсөж байгаад хичээд өмсөөгүй өмдийн нэг удаа өмссөн. Ингээд уг нь хосоороо. За юм байгаа. Тэгээд би хэлж байгаа надаас туслаа ганцаараа явж байгаа үедээ л өмсөрөө гэж. Би юм лолипоп шиг хүнтэй яваа хүсэхгүй байна. Яг ягаан өнгө гоё л доо. Тэгтэл За энэ бас за. Тэгээд би ингээд бас үлдснээс нь бас хичээд авчираагүй байгаа шүү. Яг өөрөө яг бус нь ичгээр биш шүү дээ. яг ижлэх шүү дээ. Яг ижлэхийг өөр өөр өнгөт шүү дээ. Гүү шүү дээ. Миний нөгөө бэж чинь ийм бүхсний юм биш шүү дээ. Ерөнхийдөө бол ингээд яг иймэрхүү хувцсыг 10 ширхгийг захиалаад авсан байгаа. За тэгээд ерөнхийдөө сүүлийн үед бас хэлэхэд ямар нэгэн хүнсний дэлгүүрч бай, ер нь өөр дэлгүүрч бай маш хараа хяналт тийм шоронгийн харгалзагчийн үүргээр бас явахгүй болвол айгүй хэцүү. Яг ингээд уян халдварсан нохоо шиг гүйдэг нэг лишиг нь тэгвэл эргэж ирэхгүй юм шиг. Ингээд ийм худалдаа авалт хийгээд байгаа. За эндээс одоо ингээд дахиад хар байгаа. Тэгээ дахиад ийм бор бий. Тэгээд энэ ийм өмд ахгүй. Тэгээ энэ дээгүр амар хөөрхөн топтой. Тэгээ энэний харин өмссөн зураг нэга би оруул. Энэ өмсчхөр амар хөөрхөн харагддаг. Энэ хоёр хос. Тэгээ энийг бол би өстэй. Энд бол амар дуртай байгаа. Энэ ягаан тал жоохон дургу байсан. Энэ амар гоё шүү дээ. Надад амар гоё харагддаг шүү дээ. Тэгээ би энэний бас өмссөн зургийг энд оруулчих. За дараагийн маш том зүйл бол та бүгдийн мэдэх Оюут брендинг дараагийн Burgundy collection ирсэн байгаа. Одоохондоо ихтэй үнэхээр өмсч гоё зураг авахулж гарч орж амжаагүй байна. Ярилгатайгаа ингээд хоёлаа харуулчих Яг цоо шинээрээ л байна. За тэгээд энэ нь болохоор ингээд яг шууд дангаараа өмсөгдөн ингээд хоолондоо тулсан ийм товчтой тэгээд яг гуйны дундуур ирдэг ийм богинохон дуу загварын пиджак байгаа. Пиджак нь палаж гэх юм уу. Тэгээд энэ нь болохоор Ийм топ. Одоо бид хоёр ингээд амар гадаа гоё болохоор яг өмсөөд гоё зураг оруулаад утгагүй Instagram дээр яг энэ хувцастай зургнуудыг та хэд хараарай. Тэгээ оюутын ийм Сүүлийн сүүлийн хамгийн сүүлд гаргасан limited бас ийм burgundy edition байгаа edition шүү. байгаа. Тэгээд энэ одоо дараагийнх нь байна. За энэ нь болохоор ингээд blazer тэгээд энэ нь юбок Өмөд байна. тийм Дахиад бас нэг хар хар ийм богинохон плаж байсан. өө тийм шүү дээ. Тэрийг ялаач. За яж гараа. Тэгээд одоо бүр яарлагтайгаа хардаа та бид Тэгээ хоёр бүр гаргаал үнэхээр задлаад үлгөөл ингээд байж байгаа. байж байгаа. Тэгээд бүр материал хийцдээ тэр мөрөнтэй бол одоо ярих юм байхгүй. Та хэд оюутын яг энэ сайт руу тэгээд Instagram руу н ороод яг өөр гоё охтуудын өмссөн зураг бичлэгнүүдийг хараарай. Бид хоёр одоо утгагүй энийг Өмсөх өмснө. баха. Тэгээд Burgundy дотор цор ганц байгаа хар. Өө хоёул нөгөө цамцаа цамцыг авчрах. Өө тийш дотор цагаан цамц байсан шүү. Тийм за тэгээд хардаа энэ нэг юм хар плаж байгаа. Энэ өстө хүрх юм бэл. Тэгээ энэ юун дээр эднэр дээр нэмэгдээд ингээд сорочкын цамцнууд нэмэгдсэн байгаа. Бид хоёр болохоор энэ чи зургийг нь оруулъя. Тэгээ энэ ийм өнгөтэй ийм хар өнгөтэй тэгээ ийм хар дреснүүдийг бол юун дээр ч тэгэл Тийм. үүрдэл одоо явах болно. Үүрдэл популяр явах болно. Өмсөгднөө. Классик Тэгээд байх хальт хальт сонирхуулахад яг бид хоёрын ойрын үед шинээр хүлээн авсан ийм гоё оюутын коллекшн байгаа. Тэгээд та хэд гоё ороод сайт руу н ороод хараарэ. Бид хоёр бол оюутын үнэн ч фэнүүд байгаа. За. За Энийг болгоорой мэдээж ууцныхон коллекшнд нэмэж ийм манга ууцанд хоёр манга болох гэсэн гэж хоёр их ууц нэмсэн. Энэс яагаад юм асуусан бэ гүлгүү? Өдөртөр урдтөр. Умсаж амжаагүй байхад ингээ холцсон биш чинь хараа. Өрөөс өөр чинь би юм хар эсвэл ингэж хүүхдээ ингэж гэх юм уу юу авч өгнө? Нөгөө Огж ургаж уу? ээ Ингэрвч. угжуурвчаа. Ингэрлөө өгжүүл. Ингэрвч. Угжуурвч гэж нэрлэнэ. Би таныг одоо угжуурвч гэж хадгална утсан дээр. Үгүй нөгөө өөгч мөгч хэрэл би санамсаргүй тэгээд хэлчлээ. Юу яриад байгаа юм би? Ингэрвч. Угжуурвч. За тэгээд Яг адилхан өнгөтэй. Яг адилхан загвартай өөр өнгөтөө. За маш эвтэйхэн. Тэгээ бас левчгтэй өмсөхгүй бол хамаг юм бас гэрэлтэй. А энэ болохоор Зара-гийнх пүүдээ авсан. Тэгээд мэдгүй одоо яг энэ бит хоёрт байгаа адилхан загвартай юм хэдэн мянгатхан ч юм мэдгүй. Бүгдийг гэхдээ өмсдөг байхгүй яг бүгдийг өмсдөг юм. Тийм. Яг бүр ингээ амар. Яг хөө бүгдийг нийлүүлвэл ганц материалны цамц болно л доо. Цамцны материал болно л доо. Тийм, материалны цамц. За. За тэгээд хамгийн сүүл Хамгийн том том худалдаа авалт. Яг миний төвчээрэх яг сүүлийн үед шалгаад байгаа юм шиг санагдаад байгаа. Яг хэр төвчээрсэн юм бэ гэдэг яг уганд нь тултлаг ингээд дэлээд үгүй гэдэг яг дотроо ингээд юм юм нэг тагтай юм байгаад байгаа яг энэ дэр нэг татгаа ингээд юу яадаг. Хойлоо нөгөө нэг Black Seed oil авсан шүү дээ. За Black Seed oil авсан байгаа. За Q Q-ийн марам авсан байгаа. За мэдээч зүрхэнд өдөр болгон хүний амруу хийн. За ус юм уу? Үгүй. Of course. Энэ сурчлаа мөрчлаа биш шүү ямар нэг. Энэ бол Ерөөсөө ингээд шууд лайв явж байгаа шүү. Нөгөө. За ингээд кальц ус юм уу? Кальц юм. Уцаа. Do you know what is кальц? Which one is Бүгдийг нь холиол нэгдүгээр ингээд ууцсан шүү дээ. Бүх хайрцагны нэгийг гаргаж ирж байгаа л. Аагүй уугаагүй лүү. Мартсан юм би. Өчигдөр л уусан бах өөр. Би уг нүглээ авч явсан. Гэтэ мартчих. Энэс уудаг л байлаа. Аа өгөхт ис. Every single day тэг юу. Миний ихтэй мартсан юм. За гэж хэлсэн. 600 мянга хэлц. Хүний нутагт бас те. Өвчихгүй юм шиг бас би ер нь их өвчилж байгаа юм хэлдэг л. За дараагийнх руу оръё. Дараагийн гоё гоё сэдвээр гоё юм руу оръё. За бит хоёрын ер нь сүүлийн үед хийсэн хамгийн том худалдаа авалтуудын нэг эмэгтэй хүн болгоны мөрөөдөл. За эмэгтэй хүн болгоных ч байх вэ те зүгээр ер нь. Зүгээр л яг гоё би жоохон хасаа л юм гоё гутал гэж мөрөөддөг гэсэн. Гүдэ гэхдээ энийг нэр амар удаа ярьсан. Би улаан өсгийд авна гэл. Бүр тэгээд яг авсан ороод өмсөж үзээд авах үнэхээр амар гоё мэдрэмж ирсэн. Тэгээд пүдэгийн өмссөн байгаа зургийг энэ чи оруулчих. Төхүүлээ та. За за хоол харуулж байгаа. Тийм шүү дээ. Тэгээд зургийг нь оруулчих болно шүү дээ. За ямар ч гэсэн ингээд энэ бол сүүлийн үед хийсэн хамгийн одоо янзгар худалдаа нэг болж өнгөрсөн. Тэгээд ингээд гоё гутал гоё газар аваачна гэж өөрийгөө хувцлаад зоригжуулаад авсан байгаа. Тийм үнэхээр гоё газар аваачна. За мөн адил гоё гутал гоё газар аваачна. За миний ингээд хамгийн анхны Dolce Gabbana-гийн гутал байгаа. Хараахан өмсөж амжааг байгаа гэж. Хараахан өмсөж амжааг байгаа. Тэгээд энийг болохоор зүгээр яг өөрөө өөрийгөө урамшуулад өөрөө өөртөө гоё яг гоё гутал чамаа гоё газар аваачин. Тэгээд эмхтэн ингээд гутал гутланд угаасаа л бүх эмхтэн дуртай байдаг шүү дээ. Тэгэл яг ингээд шийдээд авсан. Тэгээд одоо бүр ингээд яг бүх юмтайгаа ингээд ерөөсөө хайлцаадalchil өмсөж үзнээс шиг өмсөж үзээгүй. Өмсөж үзээгүй. Ийм за ийм гутал байна. Тэгээд энэ өсгийнийх нь хэсэг нь хамгийн гоё хэсэг нь. Тэгээд ийм маш гоё elegant урталтай. Тэгээд энэ арталтай ийм хөрхөн DG гэсэн логоных нь хэсэгтэй. Тэгээд энэ бол ийм гутал авсан байгаа. Тэгээд утгагүй одоо гоё дулаарж байгаа учраас бас оюутынхаа хувцсан доор бас энийг өмсөх баха. За ингээд сүүлийн үед хийсэн бит хоёрын хамгийн том хоёр худалдан авалт гэвэл энэ байна. Тэгээд энэ одоо яг бичлэг хийж байгаа ингээд нөгөө нэг гар байгаа. DJI-ийн гар байгаа ш нэрээ тий. За энэ гарныхаа бит хоёр нөгөө нэг энэ дээр нэг тайлбар хэлье. Бит хоёр нэг энэний өмнөхийн өмнөх бичлэгэн дээр одоо дөнгөж гараа аваад яг хамгийн анх удаа ашиглаж үзсэн байхгүй юу. Тэгээ яг тохиргоо мохиргоо юугийн ч ингээд мдэггүйгээр ингээд шууд л ингээд эхлүүлээл бичлэг хийгээл ятсан. Тэгээ тэн дээр бол ингээд амар эффекттэй энэ камер нь өөрөө ингээд нүүр амын ингээд янзлах юм байлээ л юм байлээ. Бит хоёр бичлэгээ дууссныхаа дараа нь яг бит хоёрын бүх юм өөрчлөгдсөн байгааг мэдсэн. Тэгээд за яадаг ингээд постлсан. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нүрээ янзлсан байна, ингэсэн байна, тэгсэн байна гэд бас тэгжээсэн. Тэр бол янзлагдсан үнэн. Тэгээд нэгэнт хийцэн учраас постлагдсан байгаа. Тэгээд хүмүүс ямар иймэрхүү жижиг сажиг юмыг дуугаа өнгөрөх штэ. Тэгээд мянган зөв юм хийж нэг бурууг нь яадаг. Ягаад надад хэлэхгүй хүмүүсийг л тэгж штэ ингээд амар гоё яг надад хэлчихсэн штэ бүр. Үгүй ерөөсөө би тэгэл чам байнга л Үгүй би таныг ерөөсөө хэлээгүй штэ. Хэлээгүй штэ яагаад яг тийм юм. Яагаад ингээл яваад тавлаа. За тэгээд энэ гарныхаа энэ юуг болохоор энэ ч оруулчих. Тэгээд айгуу гоё санагдаж байгаа ер нь. Одоо ер нь дандаа л ингээд бичлэг хийх баха. За тэгээд ерөөхдөө ингээд болчлоо. Тэг өөр нэг хийх юм аваагүй те ойлаа. Тэгээд ерөөхдөө энэ худалдаа авалтундаас ер нь хамгийн одоо хэрэгцээгүй худалдаа авалтыг бол би энийг гэж бодож байгаа. За би ч гэсэн нэг бодож байгаа яах вэ? Тэг ингээ нэггүй шахахгүй болвол гэж бас итгэж ирсэн. Үгүй шүү дээ. Та яг ингээд баг энийг наачаад энтэй хамт ингээ арьстайгаа зулглаад ингээ авчдаг шүү дээ. Яг ингээ улаан тэрэн болгоод энэ мэн дээрээ ингээд яг нөгөө нэг юм шүүс хүмүүс нь гараад ингээ хаттал шахацсан байдаг шүү дээ. Ингээ од нь баг энэ дээрээ явж идэг нас нөгөө хатсан. За тэгээ энэ нойлын өрөөнд бол нааж юм нааж болох одоо бүхий л одоо чимэглэж болох зүйлсийг бол энэ шар одоор чимэглэж дуусгасан. Би тийнд хэд сайн нэг аяг угаасан. Яг бас нэг юм гурван ширхэг ингээд нэгцэн од. Би бас төрөн кодыг хөвшүүн дээр авчихыг харсан. Яа хутал чи нэр энэ дээр зооглц явжсэн шүү дээ. Газраас олоод. Би яг зээлгэж байхад би амыг ингэж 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 авч. Ингэж авч хүчиндэж тэгэж амнаас нь гаргаж авсан. За ерөөхдөө одоо хин ч хэрэггүй маш том савлгатай айгу хүнд мүнд юм байна штэ. Одоо наадхын төлөө чинь витамины хийгээл аваад явчих. Аа энд баг энэ ууж байгаа витамин энэ том болоо шиг болоо шиг би чи багтах юм биш үү? Илүү багтгал дэжгүүл. За тэгээд одоо энд 3 ширхэг үлдсэн бай. Энэ наадах чи хөө хэрэгтэй шүү. 3 батга байгаа нүд. Таны нүрэнд одоо үзгийн ядаад байгаа юм бол нэг иймэрхүү том хараа. Иймэрхүү хэмжээтэй нэг ганц од аваад наачуд одоо таархаар байна. За тэгээ бас батгатай ингээд одоо хацраараа амирх батгашаад гинтл юм болцсон. Тэгээд бас зөвлөгөө мөвлөгөө байвал доор бас надад туслаарай манайхаа. Тэгээд Тэгээд одоо одоо галзуурж өгөх гээд байгаа шүү батхнасаа болоод. За тэгээд батгатай хүний хажууд амьдарч ирсэн хүн байх юм бол яаж одоо энэ галзуу зулгарсан одоо ингэ шахалттай нь одоо тэмцэх вэ? Хумс урууг нь одоо цавчих уу? Яах уу? Урууг нь хүнд боох уу? Одоо та бүхэн бас тэр бүхэн бас арга суулцаарэ бас гэж бас гуймаар байна миний зүгээс бол. За тэгээд тэгээд өнөөдрийн одоо шинээр сүүлийн үед юу авсан бэ? Бичлэг маань энэ хүрээд ерөнхийдөө өндөрлөж байна. Тэгээд Тэгээ бараг бат пого шиг шахаал тэгэл нэг юм бичлэг. энэ бичлэгийг хэдэн удаагийн орлогоор бас нэлээд зодон зохион нийцтэй болоо л тийм. Тийм бас их Илгэнэлттэй. Тийм тэгээд бас одоо нэг сайхан унтарч амарч урыг нь тэгээд нэг хөргий доо. Ямар хэцүү юм. Би бас ингээд байнга л одоо бяцлах чинь. Одоо би ер нь одоо өглөө болгон удахтаа ч ингэж бяцлахдаг бол одоо би ер нь нэг юм лам болдго юм билээ баг. Юу ч тоохоо байсан ингээд нэг юм. За одоо би гэхдээ өнөөдрээс эхлээд юу ч хэлэхгүй. Хамлж байна. Одоо намайг юу ч хэлсэн, юу ч наалтгаа болсон. За ингээд өнөөдрийнхөө энэхүү бичлэгтээ бас хамтаа байсан та бүхэндээ маш их За баярлалаа. тэр нур дурдас хараад юм юм. Тэгээ одоо яг ерөөсө хармааргүй нэг өөрөө чинь цариг гэж. Юу юу зодолчих гээд байна. Тэгэхээр Тийм, одоо ингэж бичлэгээ дуусгая. Одоо энэ яаж ингэж өөртөө me time гаргах вэ? 24 7 яг нэг хүнтэй хамт байгаа гэсэн. Оо салхаад байгаа юм уу? За ингээд баяртай. Би нэ би нэ би тийм нэ. Me time гаргая 24 цаг хамт мамт гэдэг хэсэг тэгчлээ шүү дээ. Энэ бичлэг дуусах юм уу? Унтээ та. За одоо би Ядраад байна штэ. би ч гэсэн ядарчлаа шүү Би дээ. бүр бороо мултартлаа алхаад ядраа. Нэг хоёр өдрийн дотор баг түштэй бэлмээр алхах штэ. Бай май хэлээ л та. Бай май хэлэхээр л өөрөө хэрүүлээгээд хажуунаас за тэгэлчлээ штэ. Тэгэд бүр ингэ жон жон гэдэг байгаа зү. Би яг бай гэж хэлэх гэж амар олон удаа ингэ оролдлого хэлчихсэн. Та бүхэн минь үн зөө юм Тэр чи өөрөө ингэж эхлээд байгаа зү. Тийм ээ миний буруу. Намайг уучлаарай. За. Мянган Тэр. хүний зөв. За Тэр сая яг бас эхэлчлээ. За. За тэгээд бичлэгтэйгээ хамт хийсэнд баярлалаа. Одоо гялс баяртайгаа хийхгүй бол яг юу юуг задлаа. Тэгээд 1 2 3 би нэ гэж хийж тээ. за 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 ер нь шууд ингэж байлээ. Ингээл дуусгач. Тэрэн дээр юм байна. за яг би нэгээ хийлээ. Ямар чи өөрөө Йоо, ингэж бас одоо- юмыг улам complicated болгоод байгаа зү. Үгүй одоо бошоо энийг таслаад аав ээжтэйгээ ярьж тавшир идэх үү? За. Одоо би ингэж чамтай ерөөсөө юм ярихгүйгээ амлаж ин заа энэ бичлэгэн дээр нэрэгсэн юу ч ярихгүй инглээ тэглээч гэж хэлхий болий. За 1 2 3 Би би нана. нана тэг бичлэгтэйгээ хамт байсан баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. За сая бол яг үнэхээр яг 100% ихрийн орон зан гарлаа. Баяртай.